Миний муу алаг үр мөн байна. Яг мөн байна. Мөн байна. Хүй аав. Хей! Хей таны юу болоод зүрх амар гаргаа хаячихав аа? Тэр яах вэ? Цаа чи ах ирээд боо юм болж байна. Маа чи чи ах ирж байна. Үгүй чи яагаад ээжийнхээ зүрхийг аваад чолоодчих байгаа юм? Зүгээр аваа. Ээж бүх зүрхтэй. Бөөхөн чи бөөхөн л дөө. Хүүшээ үгөө. Чи над магнаагаа яагаа вэ? Алаг үр минь ирээд баярлсандаа магнаа хагарчлаа байна. Үгүй миний алаг үр тэгээд хаана вэ? Энэ ирж байгаа. Миний алаг үр. Алаг үр минь. Сайн байна уу? За сайн уу, сайн уу. За. Сайн байна хаа? Сайн явж ирсэн үү? За сайн байна уу? Суу хаа. Суу суу өмнө. За суу. Гэнэт ингээд яваад ирнэ гэж бас байдаг аа. Юу юу. За за. За. Би таныг ирсэн гэж найзууддаа хэлчихв. Тэгээ тэгээ. За би явлаа. Йоо. Йоо. Аав. Ав. Энэ дүү чи яагаад ингэж умалцаад байна вэ? Аа энэ маргааш уйлах гэж байгаа юм. Өнөөдөр умалдаж байгаа юм. Энийхөө энэ уяан дээр ч одоо юу уяатай байна? Аа энэ юу? Аава. Энэ миний унаган найз. Аа, Унага уяатай байсан юм байна шүү дээ. За өхөө. Хээрийн галуу нисэн үлгэрэх газраас хүний хүү эрдмийг өвөрлөөд ирнэ гэдэг чинь энд. Цөг гин. Муу хүүгээ хүний урагтаа яадгийн чи. Хүний хүүхэд хүрэн бөөртэй байдгийг. Бөөрөө гаргач. Ээжээ, өлсөөд бүр гол харлаад байна. Аа, мантахай энэ амьсан хүнд айгны амсар зуулгаач. Ее. Үгүй аава энэ эгч чи яач вэ сая? Аа, энэ мөчийг хормой султай болсон шүү дээ. Өөр. Аль хүү минь? За за. Тэгээд хүний урш хагаагаад яваараач. За за за. За өвгөн минь. Хоол болтол шийр зугаа. Мэ. Ээж. Энэ аав чи яагаад байна вэ? Эрийн шийр зааж байгаа ухаантай. Аа. Аль тэр шийр? За за. За за. Би ч явах минь. Чи варна. Би варсан. Чи яагаад байна? Би яаж та Чи варна. Я сайхан чи. Гэм хор хийгүүд зүгээр явах замын голоор хөндөсөж хэрүүл уруу. За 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 миний хүү. Энэ нэг юм дандаа хоёр хүний хооронд яс хаяж байдаг юм. Аа. Аа. Тийм баха. За миний хүү ном эрдэмийг сурсан уу? Тэгсэн аава. За чамтай чинь нөхөө ном хаялцсан та. Өө тэгье аава. Ямар их ном хаяж байна. Тэгэлгүй яах вэ аав минь? Их ном сурч аа чи. Тэгсэн аава. Я чи номоор юу хараад байна? Ертөнц харагдана гэсэн юм аа аав минь. Өө тэгээ харагдах юм уу? Гүц. Үу яав. Аа. Энэ юу юм бэ? Би юу хараагүй юм бэ? Аа наадах ч юм уу эгчий чинь хар хүн. Аа. Тэгээд энэ хоёр чи яагаад байна вэ? Аа саяхнаас дээр нийлүүлсэн ухаантай. Тэгээд энэ хар хүнийх нь өрөөсөн нүд нь яачаа вэ? Мэдэхгүй эгчий чинь муухай авахгүй нүдээ сохолцсон юм лээ. Өө хөөрхий. Энэ ах маань одоо юу бичиж идэж явна вэ? Энэ мөн ах чи их нэрлэхүү болсон доо. Нэрээ бичиж идээд явах нь тэр. Өдөрт бүтэн тавын дэвтэр идэн шүү дээ. Ха. Хадан ааваа! Ээ, миний хадлага хүргэ. Аа, хадан ээж! Сум явчаад ирж байгаа юм. За. Миний хазар хүргэн энэ чихнээсээ юу зүүчихэв вэ? Манай бага хүүхэд гэж дандаа чихнээ сонхоо ина нэр. Тэр алга. Ахаа. Та наад гараа яагаа вэ? Гар гэснээс аав. Сумын төв дээр хурал болж байна. Тэгсэн чинь намайг газар доор ортол муулж буй шүү. Тэгэхээр нэр уурахаар яс уугар гээд нүдэн дээр нь гараа угцчихээд ирлээ. Зөв дөө миний хөө зөв. Гараагаа угалсан дээр миний хөө. За цаадуул чинь чамайг муулах санаатай. За. Миний хөө энэ ясыг аваад яв. Нүдэн дээр нь хугалаарай мэдэв үү? За тэгээ. За. За би хэр лугаа харъя даа. За битгий хөлөө хугалцаарай чи. За. Ганцхан хөлтэй шүү чи. Хазар хүргэн минь зайлуул. Хамгийн муу хүн шүү дээ. Таминэ би явлаа. Юундаа ингэтлээ хөөрнө вэ? Таминэ! Аа. За би явлаа. За яв даа яв. Таминэ би явлаа. Таминэ! Таминэ! Би явлаа. Таминэ! Би явлаа. Танд явах гэж байгаа юм. Өөр. Тэр ахин явах юм байлгүй бодвол. Аваа. Огтон үгчиж тэгсэн чинь хүзүүнд нэг бичиг байх юм. Аль. Цааш цааш. За чи одоо. За чи мэддэггүй дээрээ цоохор юм даа. Хаяа. Оо энэ чинь мэддэг мэрэгэн цоохор байна аав. За юу гэж вэ? Энэ ингэж аав. За. Төр засаг чинь ийм байхад амьд яв гаргаа алгаа гэсэн байна. Охоо. Төрийн төлөө боож өгсөн оготно юм байна шүү дээ. Аваа алтан үлгэр аваа явчих уу? Аваач аваад наахантай аваач чулууд. Аав. Манай нөгөө багийн ах маань ер нь хүнтэй суув. Гүүч. Тэр хүнтэй суухгүй. Хугасан тэрнийг тоохгүй. Гутлаа чирснийг нь тэр нь тоохгүй. Ийм л гурван юм хорвоог тойроод явдаг юм штэ зайлуул. Тэр юм уу даа? Нэг ийм гурван юм явдгийг зайлуул. Тэр хүнтэй суух. Энэ юу вэ? Бумбал байна. Энэ юу ахаа? Бум байна. Аав. Манайх бурхангүй тийм ээ? Бурхан шүтэж яваагүй. Тэгвэл би энийг газар тавьж байгаа газар халаа. Бурхангүй газрын бомб галзууруулах гэсэн нэг хүн явах юм даа зайлуул. За миний хөө. Маш. За миний хөө. Энэ нутагч Өсгөөс сурсан үндэсний хэл мартаж болшгүй соёл. Үхтэл орших төрөлх нутаг чинь одоо энэ шүүт айлв сайн тэвэр миний хөө. Үхтэл орших төрөлх нутаг салж болшгүй. Аа.